Сүнс гэдэг нь хүний дотор оршдог. Хүнийг амьд оюун санаатай байлгадаг. Мананцар хэлбэртэй 3-аас 21 грамм жинтэй хий бийт юм. Хүн нас барсны дараа биеийн жин нь 3-аас 21 грамм буурдаг. Энэ нь өөрийнх нь сүнс биеэс нь гарсны шинж байдаг. Хүн эхийн хөвлөд бүрлдэх тэр мөчтөл түүний сүнс оршиж эхэлдэг. Урд насны үеийн үр харилцаа холбооноос шалтгаалan тэр хүүхэд хэний үр болж төрөх, хаана ямар орчинд мэдлэх, хэрхэн амьдрах нь аль хэдийн тодорхойлогдсон байдаг. Бид энэ урдаас тогтоогдсон зүйлийг заяа буюу хувь заяа гэж нэрлэдэг бөгөөд энэ нь тухайн хүний хэн болох, ямар амьдрал туулж өнгөрүүлэх нь урдчлан төлөвлөгдсөн байдаг гэсэн үг. Гэхдээ сүнсийг ч гэсэн хөгжүүлж сайжруулж болдог гэдгийг шашны урсгалууд номлоод байгаа нь хүнд өөрт нь их боломж байгаа гэдгийг ухааруулахын тулд юм. Энгийн амьд хүний сүнс буюу сүнс хүний дотор оршдог, хүнийг амьд оюун санаатай байлгадаг, мананцар хэлбэртэй 3-аас 21 грамм жинтэй хий бийт. Энгийн амьд хүний муу сүнс буюу сүг, дэв, сүг гэж амьд боловч сүлд үгүй, хар энергиэр дүүрсэн байдаг бөгөөд ийм хүмүүс өөд болоод сүг нь ихэнхдээ бугалдаг. Нүд нь галгүй, бөхтөр юм уу хазгар байх нь илбэг. Ийм хүнтэй гар барихгүй байсан нь дээр бөгөөд хэрв гар баривал тэр даруй мэдэгдэхгүй ч хэсэг хугацааны дараа нөлөөлдөг. Нөлөө нь хэрэлдэх, уурлах, хараал хэлэх, муу санаа харваж орох гэм. Бас сүгийг дэв гэж нэрлэдэг. Хорлолыг нь бузартах гэж нэрлэдэг. Нас бараад удаагүй төрлөө олоогүй сүнс завсрын ертөнцийн сүнс. Завсрын ертөнцийн сүнс бол нас бараад удаагүй хүний хий бий. Ихэвчлэн мананцар хэлбэрээр тааралдах бөгөөд амьд ахуй төрхөө хадгалсан байдаг. Хорлол нь хүнийг айлгах ба тэд өөрийн мэдлгүй буюу үгснээ ухаараагүй байх тул үйлдэлийнхээ хор нөлөөг мэдэхгүй. Ийм сүнстэй таарсан хүн айж цоцсноос бусад сүнсэнд амархан хорлогдож гэрлэн биеийн цоорхойтой болдог. Энэ цоорхой ихэвчлэн хүний дал нуруу буюу хүүсийн орчимд үүснэ. Ийм тохиолдолд тайвнаар тухайн сүнсийг төрлөө олоход нь туслах нь зүйтэй. Төрөл олоогүй удсан сүнс буюу зүйлд харахад хүн бие бүхий мананцар боловч хар, хөх, улаан царайтай, их муухай үнэртэй. Зүйлд нь өөрийг нь харж байгаа хүнийг мэдмэгц, дайрч хашгирч удаан хугацаагаар дагдаг. Ийм зүйлдийг төрлийг нь олуулж болно. Төрлөө олж чадахгүй удсан шалтгаан нь өөр төлөөс байдаг. Гол нь айж цэрвэлгүй хэлэх үгийг нь болж өгвөл сонсоод хурдан дэгдэх хэрэгтэй. Их удснаас шилжилт хийх чадваргүй болсон сүнс буюу буг. Буг нь төрлөө ололгүй удснаас мананцар бие алдаж шилжилт хийх буюу дэгдэх чадваргүй болсон сүнс юм. Буг хооллдог бөгөөд ихэвчлэн айлд буюу тусгай оронтой болж тэндээ байрлана. Харагдах байдал нь хүн дүрст хар зүйл. Нэвсгэр хар юм гэж бид ярьдаг. Хүн дүрс нь бүдгэрч хар үйл шиг болсон байдаг. Бугийн хоол бол хүний хооллоод үлдээсэн шавхруу. Иймээс орой бүр хоолоо дуустал идэж аягаа угаах хэрэгтэй. Хоол тавих тохиолдолд заавал таглаж хонуулдаг нь бугийг хооллохгүй гэсэн утгатай. Буг нь гэр бүлд их муугаар нөлөөлдөг. Залхуур нь, цамаарх нь, үгсөр нь, ааш зан нь эвдэрч, өөр хүнтэй явуулдаж тухайн айлын идэ ундаа хомсдно. Үүнээс хамгаалж арц ганг сайн уугуулах хэрэгтэй. Буг биечгээрээ альбан болно. Бугалснаас биежсэн сүнс буюу альбан биежсэн бугийг альбан хэмээн нэрлэдэг бөгөөд тэрээр хувилж хүний биед орших чадвартай. Альбан хүний биед шингэж чадвал асар их хүч авдаг тул хүний биед шингэхийг байнга тэмүүлнэ. Түүний жинхэнэ дүр нь барьцгүй, тодорхой бос байдаг. Альбан орсон хүний бие арх махан дуртай болж үг хэл, үйлдэл нь бүдүүлэг доромж болдог бөгөөд бусдад гим хор учруулж амар тайван байдлыг үргэлж алдагдуулна. Харахад нүд нь гүйлгэнсэн, тогтургүй, гар нь хөстэй байдаг. Тачаадсан сүнс буюу тийрэн хүн амьд ахуйдаа ямар нэгэн зүйлээр ихэд дутагдж түүндээ хоргодон шунсаар нас барвал тийрэн болдог. Тэрн нь хүний биед шингэхийг ихэд тэмүүлж гинэт хийсэн ирж хүнийг дарж унгах тохиолдол бий. Тэд амьд ахуйдаа дутагдж байсан эсвэл хэд шунанд урлсан зүйлээ мэдрэхийн тулд хүний биед орохыг хүсдэг бөгөөд орсон биеэ эцэст нь юу ч үгүй сүйтгэдэг. Жишээлбэл арх тамхинд донтсон хүний сүнс хойд төрлөө олж чадахгүй тийрэн болчихвол тэр тийрэн хүний биед шингэж арх тамхинд донтуулсаар байгаад эцэст нь тухайн хүний бие, эрүүл мэнд, амь насыг нь үгүй хийдэг. Хэрэв хормон донтой хүний сүнс хойд төрлөө олж чадахгүй тийрэн болчихвол тэр тийрэн хүний биед шингэж садар самун үйлдэлд өдөөн төрхөрч эцэст нь тухайн хүнийг хормон бузарт автуулдаг.
Ийм тийрэнг энгийн аргаар дарж чаддаггүй арц гангаар утаад ч үл гарна. Зөвхөн чадварлаг бөө удган л тэднийг номхруулж чадна. Хорлон сүйтгэгч буюу шулан богиснаас бийдсэн сүнс буюу альбин газ хорлон сүйтгэх дадал хэвшилтэйг нь шулам гэж нэрлэдэг. Шулмын жинхэнэ төрх нь тодорхой бус бөгөөд өнгөц харахад хүн мэт харагддагч үнэн дүрээ хизээч илчилдэггүй. Шуламтай тааралдах үед хүний бие хүйт дааж, хөлсөн цутгаж, ухамсар нь ховсон давтдаг. Хангалттай эрчим хүч хуримтлуулаагүй хүн шулмын ховсонд маш амархан автдаг бөгөөд шулмын нөлөөнд орсон хүн өөрийнхөө гараар өөрийгөө хорлож эхэлдэг. Шулам бинт орж ирээд ховстон захирч дараа нь мэдэгдэхгүйгээр алга болдог. Ховстуулсан хүн үг үйлдэлээ хянах чадваргүй болж хачин бүдүүлэг ёс суртахуунгүй айшилж бусдад хор хөнөөл учруулж байж л тайвширдаг. Ийм шулмыг галын хүчээр дарах боломжтой. Мах цусан хоолтон буюу мангас богулснаас биежсэн сүнс буюу альбин газ, мах цусан хоолтон буюу улай үзэх дадал хэвшилтэйг нь мангас гэж нэрлэдэг. Мангас бол мах цусанд шунсан хий биет юм. Түүний гол хоол нь мах цус учраас улай үзэхээс нааш санаа намардаггүй. Хүслээ биелүүлэхийн тулд мангас хүний биед шингэдэг. Мангас оршоосон хүн улай үзхийг хүсэмжилж, хүн амьтанд энэрх сэтгэлгүй болж, амьдралыг үл хайрлан хорлох зуршилтай болно. Ийм хүн байнга амьтны ам тасалж, амьтныг харах бүрт зөвхөн хороох хүсэл нь төрдөг. Хулгайч нар буюу бэрд гэдэг нь амьд ахуйда хулгай, дээрэм хийж, бусдын эд хөрөнгөнд шунсан хүний төрлөө олоогүй, сүнснээс буглаж бийтсэн альбингийн нэг төрөл юм. Түүний жинхэнэ дүр нь барьцгүй, тодорхой бус байдаг. Бэрд хүний биед шингэж орвол тухайн хүнд хорлол учруулж, асар их шунлыг төрүүлнэ. Ийм хүн эд хөрөнгө, нэр хүндэд шунж, бие төвтэй, эго өндөртэй болж, бусдыг үргэлж дорд үзэн доромжилж, басамжилдаг. Цаашлаад хулгай, дээрэм, заллин, ловер хийж, бусдад нөхөж баршгүй гар цохирол учруулдаг. Гай зовлон дуудагч чөтгөр бугалснаас биежсэн сүнс буюу альбин газ, гай зовлон дуудах дадал хэвшилтэйг нь чөтгөр гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл чөтгөр бол гай зовлон авчирдаг муу хүч, хий биет оршихгүй юм. Харагдах дүр нь барьцгүй, тодорхойгүй байдаг. Хүний биед орвол атаа чөтөө, хорон санаа, хорлох сэтэл төрүүлж, саад тотгор, гай гамшиг, өвчин зовлонд нэрвүүлэн хорлож үгүй хийдэг. Бид нарнаас эрчим авдаг шиг тэд айдас болон муу бодлоос эрчим авдаг. Харган зарааны үс зэрэг өргөстэй зүйл. Улаан сухай гэдэг модон ташуур гист байхад сайн. Унтаж байхад хар зүйл дайрахад биеэ суллаад үгээ бодоод сэтгэлдээ бурхан тэнгэрийг төсөөлөөрэй. Тэр зүйл нөлөөлөхгүй гэж бод.